За сайн байцгаана уу? Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За найзууд цувралынхаа дараагийн бичлэгээр уулзж байгаа татван таатай байна. За энэ удаагийн бичлэг маань ерөнхийдөө Ross болон Rachel-ийн талаар байх болно. За энэ хоёрын яг хайр дурлал, хайрын түүх нь яг хаанаас яаж эхэлсэн бэ гэдгийг хэдүүлээ тун утгагүй энэ бичлэг дээрээс олж мэдэх болно. За хэрвээ та миний сууган дээр subscribe дорж амжаагүй байгаа бол за миний дараагийн бичлэгүүдийг цаг алдалгүй үзэхийг хүсвэл яг одоо энэ сууган дээр subscribe дараарай. Here we go. Money talk. Here comes the money. Dollar. Well, that's it. You wanna crash on the couch? No, I gotta go home sometime. You gonna be okay? Yeah. Hey, Ron, look what I just found on the floor. What? That's Paul's watch. You just put it back where you found it. Oh, boy. All right. Good night, everybody. Night. Oh, no. Sorry. Oh, no, go. No, Go. have it, really, I don't want it. Split it? Okay. Okay. You know, you probably didn't know this, but back in high school, I had a major crush on you. I know. You did? Oh, okay. I always figured you just thought I was Monica's geeky older brother. I did. Oh. Listen, do you think, and try not to let my intense vulnerability become any kind of a factor here, but do you think it would be okay if I asked you out sometime, maybe? Yeah. Maybe. Okay. Okay, maybe I will. Good night. Good night. See ya. Wait. Hey, what's with you? I just grabbed a spoon. Well, that's it. You wanna crash on the couch? Crash гэж байгаа. За crash гэдэг үгийг бид нар мэдхдээ ерөнхийдөө осол аваар гэдэг утгаар нь түгээмэл хэрэгжилж мэддэг тийм үү. За яг киноны энэхүү хэсэг дээр crash гэдэг маань болохоор унтах, за ингээд хоноглоод явах, хин нэгнийд ингээ хоног төрүүлээд явах гэсэн утгатай ашиглагдаж байгаа. За хэдүүлээ жишээ өгүүлбэр авч үзье. За is it okay if I crash here? За энд хоноглоод явбал зүгээр үү гэж асууж байна. Саяны хэсэг дээр Monica Ross асууж байна. Are you going to crash on the couch? Are you going to crash on the couch? За ингээд чи буудан дээр хоноод явах юм уу? Буудан дээр хонох ч гинөө гэсэн асуултыг Ross-оос асууж байна. За тэгэхээр crash дан ганц осол аваар гэдгээс гадна за унтах хин нэгнийд хоноглоод явах гэсэн утгатай байх нь. No, I gotta go home sometime. You gonna be okay? Yeah. Hey, Ron, look what I just found on the floor. What? That's Paul's watch. You just put it back where you found it. Oh, boy. All right. Good night, everybody. Night. Oh, no. Sorry. Oh, no, go. No, Go. have it, really, I don't want it. Split it? Split гэдэг маань хуваах гэсэн утгатай үг. За жишээ өгүүлбэр авч үзье. Let's split the check. За тооцоогоо хуваагаад төлцгөөё гэдэг. За энэ бол маш түгээмэл ашиглагддаг үг. Манайхан тогтоогоод аваарай. За ингээд зүг нэмэлт мэдээлэл болгоод доор нь оруулсан байгаа. За split гэдэг үг гэхдээ ард нь up гэдээ ороод ирэнгүүт энэ маань шал өөр утгаар илэрхийлж байгаа. За манайхан санаж байгаа бол phrasal verb буюу нөгөө холбоо үг. За тэгэхээр яг нөгөө өөрийнхөө илэрхийлдэг тэр яг жинхэнэ утгаас шал өөр утгыг илэрхийлээд байгааг холбоо үг гэдэг шүү дээ. За тэгэхээр split up гэхээр салах гэсэн утгатай. За хэдүүлээ жишээ өгүүлбэр авч үзье. She split up with her boyfriend last week. За тэр өнгөрсөн 7 хоногт найз залуугаасаа салсан. За энийг манайхан тогтоогоод аваарай. Okay. Okay. You know, you probably didn't know this, but back in high school, I had a
major crush on you. Probably гэж байна. За магадгүй гэсэн утгатай үг. За жишээ өгүүлбэр авч үзье. She was probably right. За магадгүй түүний зөв байсан баха. Түүний зөв байсан байж магадгүй. За эсвэл he's probably sleeping. За тэр магадгүй унтж байгаа хаа гэсэн утгатай. Магадгүй probably гэсэн үг байна. Major нэлээд том гэсэн утгатай. За дараагийнх нь crush гэдэг. За манайхан одоо миний crush, тэрний crush гэж сүүлийн үед их ярьдаг болсон байсан. За тэгэхээр ерөнхийдөө энэ одоо таны сайн хүнийг, таны сэтгэлтэй хүнийг хилээд байгаа. Гэхдээ бүр яг утга нь болохоор ингээд энд одоо үерхэх, нөхөрлөх ямар ч тийм найдвар байхгүй хүнийг crush гэж хэлдэг. За гэхдээ бид нар бол энийг ерөнхийдөө хэрэглээ сурцсан. Хэдүүлээ жишээ өгүүлбэр авч үзье. I can't walk straight when I see her. I might have gotten a crush on her. За би ингээд түүнийг харахаараа ингээд зүгээр алхаж чадхаа болчих юм аа. Би яг түн сайн болчихсон юм шиг байна гэсэн утгатай өгүүлбэр байна. I knew. You did? Oh, okay. I always figured you just thought I was Monica's geeky older brother. To figure. За бодох төсөөлөх гэсэн утгатай үг. За geeky гэхээр одоо хачин нэг тийм сонин мангардуу гэсэн утгатай. За тэгэхээр хэдүүлээ жишээ өгүүлбэр авч үзье. За this guy might look geeky but he is smart. За энэ залуу хачаа харагдаж байж болох ч гэхдээ үнэхээр ухаантай гэсэн өгүүлбэр байна. За яг энэ geeky гэдэгтээ бас нэг өөр ойролцоо утгатай үг нь болохоор nerd гэж байдаг. За тэгэхээр бид нар кино үзэж байхад сургууль дээр нэг юм нүдний шилтэй ингээд эрвэхэ цангаатай ингээд нэг номоо тэрээр ингээд явж идэг даруухан тэгсэр нэг он сурдаг хүүхдүүд байдаг да. За тэг хүмүүс очиод дээрлэхэл хийдэг. За тэгэхээр яг тэр хүмүүсийг тэр хүүхдүүдийг болохоор geeky за ерөнхийдөө nerd гэж дууддаг байх нь. За манайхан тогтоогоод аваарай. I did. Oh. Listen, do you think, and try not to let my intense vulnerability become any kind of a factor here. За intense гэхээр хүчтэй гүн гүнзгий гэсэн утгатай үг. За vulnerability гэхээр эмзэг байдал гэсэн утгатай. За factor гэхээр нөлөөлөх хүчин зүйл. За ерөнхийдөө шалтгаан гэдээ бас ойлгочиход болно. Яг одоо яг энэ хэсгээр бол тиймэрхүү утгатайгаар ашиглагдаж байгаа. За тэгэхээр Ross Rachel хэлж юм л та. За яг try not to let my intense vulnerability become a factor here гэдэг. За тэгэхээр Ross ерөнхийдөө Rachel-ээс болцоонд одоо урих гад ингээд асуух гэж юм л та. За тэгээд яг асуух гэжснаа ингээд гацснаа энэ өгүүлбэрийг хэлж байгаа. За тэгэхээр энэ яг ямар утгаар ороод байгаа вэ гэхээр одоо миний чамд ингээд сэтгэлээ нээснээс үл хамааран надад одоо яг хариугаа хэлээсэ гэж одоо хүсэж байгаагаар Ross энэ өгүүлбэрээр дамжуулж хэлээд байгаа. Intense vulnerability гэдэг маань болохоор Ross-ийн одоо тэр нэг түрүүн Rachel хэлж байгаа би чамд ингээд сургуульд байхдаа сайн байсан. Моникаг нэг юм мангар ахна гэж боддог байсан ч юм уу. Ингээ одоо өөрийнх нь тэр бодлыг сэтгэлийнхэн гүнд нууж явж исэн тэр зүйлсээ гаргаж ирж байгааг нь болохоор intense vulnerability буюу одоо эмзэг байдал гэдэг тэгж хэлээд байгаа. За factor гэдэг нь маань болохоор тэр нөлөөлөх шалтгаан одоо юу гэдэг эннээс болж эннээс шалтгаалж гэдэг утгыг одоо яг энэ өгүүлбэр дээр гаргаж ирээд байгаа. За тэгэхээр юу гэдэг чи ингээд тийм үгүй ч гэж хэлсэн байсан одоо миний энэ өмнө хэлсэн зүйлсийг ерөөсөөр оролцуулахгүйгээр ингээд над зүгээр яг одоогоор ингээд яг одоо байгаагаа сэтгэл хөдлөлөөрөө ингээд надад хариулаарай гэсэн утгатай ерөнхийдөө санааг нь гаргаж байгаа. За хэдүүлээ одоо энийг арай өөрөөр ингээд жишээ өгүүлбэр дээр авч үзвэл та илүү их ойлгох бах. Жишээ нь та ингээд ажилд орох гээд анкетан дээр би сакс тоглодог гэд бөглөөд өгчээ л доо. За тэнгуү та үнэхээр тийм тэмцээнд ороод ингээд байгууллагатай медаль авчрах хэмжээний одоо тийм мундаг сакс тоглодог бол биш зүгээр л өөрийнхөө төвшин тоглодог тийм үү. За тэгэхээр хэдүүлээ одоо яг энэ нөхцөлд одоо жишээ авч үзье. За I play basketball but don't let that be the factor for you to hire me. За ингээд би сакс тоглодог гэхдээ үүнээс болж намайг бити ажилд аваарай. Одоо юу гэдэг та ингээд чадахгүй байж таныг сакс тоглодог гэж одоо авцсан чинь та ороод тоглож чадахгүй байх юм бол хэцүү шүү дээ. Тэгэхээр за би сакс тоглодог гэхдээ одоо үүнээс болж намайг бити ажилд аваарай гэдэг ерөнхийдөө хэлж байгаа. За яг энэтэй адилхан миний өмнө хэлсэн зүйлсээс хамааралгүйгээр яг одоо надад хариултаа хэлээрэй ч юм уу яг ийм утгаар Ross-ийн өгүүлбэрийг хэлж байгаа шүү. За саяны өгүүлбэрүүд танд яг хангалттай ойлгуулж чадсан гэж би найдаж байна. Хэрвээ та ингээ бүр ойлгоогүй байх юм бол доор коммент хэсгээр бичээд үлдээгээрэй. За би ингээ чадхаараа дахиад хариулахыг хичээх болно. But do you think it would be okay if I asked you out sometime maybe? За ask out гэхээр за болзоонд өрөх, болцох гэсэн утгатай бас холбоо үг байна. За do you think it would be okay if I ask you out sometime гэж Ross яг Rachel-ээс ингэж асууж байгаас. За чамайг болцоонд өрвөл чи дургуцахгүй үстэй ч юм уу ингэж орчуулж болох нь хэдүүлээ. Yeah. Maybe. Okay. Okay, maybe I will. Good night. Good night.
See ya. Wait. Hey, what's with you? Hey, what's with you гэдэг чи. За чи зүгээр юу оловч юм уу яг иймэрхүү утгатай. I just grabbed a spoon. I just grabbed a spoon гэдэг ч байгаа. За grab a spoon гэхээр энд бол нэг тийм тогтцсон бас тийм хэллэг бол биш. Тэгээд зүүрлэл гэж хэлж болно. За бидний яг одоо энэ бичлэг хийж байгаа киноны хамгийн ихний хэсэг дээр Ross Joey одоо зөвлөгөө өгдөг. Ross эхнэрээсээ салаад за ингээд сэтгэл санаагаар унаад маш их хүнд байдалд орсон байсан. За тэгээ одоо юу гэдэг яг тэр үед нь Joey Ross-ыг татруулаад за эмэгтэйчүүд бол яг зайлмагтай адилхан маш олон төрлийн ам байдаг одоо юу гэдэг ванилатай, самартай юу гэдэг. Чи ингээд нэг хаалга хааглаа гэдэг ингээд бүх юм дуусч байгаа биш ээ. Чи ингээд өшөө олон зүйлсийг одоо нээх хэрэгтэй, амталж туршиж үзэх хэрэгтэй. Тэгээ зүгээр ингээд grab a spoon буюу одоо ингээд халдваа бариад аваа гэдэг одоо Joey Ross гэж зүйлсэн. За тэгээд нэг тэрнээсээ үүдээд за Ross ингээд Monica хэлж байна. I just grabbed a spoon гэдэг. За ерөнхийдөө энийг бол хэдүүлээ за ингээд шинэ боломж за ингээд одоо юу гэдэг шинэ боломж үргэлжлэн одоо нэг шинэ одоо үе таалга нэгдлэх ч юм уу яг иймэрхүү утгаар ойлгоод авчихад зүгээр. Гэтэ энэ бол тийм түгээмэл байн ашиглагдаад идэг. Ерөнхийдөө хүмүүс баг мэдэхгүй шахуу зүг киноноос үүдэлтэй баг ийм хэллэг. За ингээд бичлэг маань энэ түрээд өндөрлөж байна. За таныг баг гэсэн зүйлс сурч авсан гэж би найдаж байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай.